Шпесерт дахь буучин газар. Үлгэр түүр босно. Мөнхийн ногоон цэцэрлэгт нь наран үл шингэдэг тухай домогт өгүүлдэг аз солын нэгэн сайхан гүрнийг эрт балрын цагаас ахуулаад өнөө хүртэл уран сэтгэмж ван ахай захин тэргүүлж байдаг билээ. Олон зууны турш албатуудтай зориулсан ерөөз магтаалыг харамгүй хөвүүлэн байсан бөгөөд таних мэдэх бүхэн нь хайрлан хүндэгдэг байлаа. Ван ахайн сэтгэл асар өгөөмөр удан тул өөрийн орондоо буян үйлдснээр ханах нь үгүй байлаа. Дазар дэлхийд хүмүүс аж төрөн суудаг бөгөөд тэд амьдралаа гунигтай байдалд гаслан зовлон хүнд хүчээр ажилд нохлуулан өнгөрөөдөг гэдгийг сонсож мэдээд түүний бие мөнхийн залуу насны жавхаа оо сайхнараа хүмүүсийн сэтгэлийг дуртуулан эрхэн тансаг өмсгөлтэй чигээрээ тэнд бууж ирсэн байна. Түүний бие хүмүүст өөрийнхөө гүрнээс хамгийн тансаг бэлгүүд авчирсан бөгөөд үзэгсэхэнд ван ахайг дазар дэлхийд аялж эхэлснээс хойш хүмүүс ажиллаж хөдөлмөрлөхдөө баяртай, урамтай байх болжээ. Ван ихээсээ дутуугүй үзэгсэхэнтэй ээлдэг хүүхдүүд нь хүмүүсийг аз жаргалтай болгохын тулд ээжийнхээ даалгавраар илдэг байлаа. Нэгэнтээ ван ахайн ууган охин үлгэр дэлхийгээс игч харжээ. Үлгэр гунигтай, бас ч үе үе өөлчихсэн байх шиг ихэдэн санагдах болов. Инхрийхэн үлгэр минь, чи яач вэ? Аялан яваад ирснээсээ хойш ийн уйдгартай, урам хугарсан янзтай байх болжээ. Юу болсныг чи ихтэй хэлэхгүй юм уу? Гэж ван ахаа хэлсэнд үлгэр. Хайрт их минь. Миний гаслан бас таних болно гэдгийг би мдäэгүйсэн бол би ийн удаан дуугүй байхгүй байхсан гэдгийг мэдээч гэж хариулбал үзэгсэхэнд ван ахаа. Юу байсан ч ямагт ярьж байхан минь. Гуниг зовлон гихч нэг хүний хүч хүрэхгүй. Хоёр хүн бол амархан өргөөд замаас зайлуурчих чулуу юм шүү дээ гэсэнд үлгэр. Та нэгэнд хүссэн хойно болгон сонсогдсон. Намайг хүмүүстэй хичнээн ээлдэг харцдаг. Ажлын дараа ганц цагч болов энэ трийг хүүрнэх гэж хамгийн ядуу ирийн урдсны үүдэнд ч хичнээн баяр хөөртэйгээр саатан суудгийг минь та мэднэ. Бас тэд намайг очмогц нөхөрсгөөр гараа сунган мэдчилж явхад минь араас сэтгэл хангалуун инээмсэглэм үддэг байсныг та мэднэ. Гэтэл идүүгээ тийм байхаа нэгэнт болжээ гэж хариулав. Хөөрхий үлгэр минь. Энэ бүхэн чамд зүгээр л твд санагдсан байлгүй гэж ван ахаа хэлээд доголон нулимсанд норсон хацрыг нь илбэв. Тэд намайг хайрлахаа болжээ гэдгийг би тун сайн мэдэрсэн гэдэгт итэг. Очсон газар бүхэнд минь хүүтэн харцаар өгтөн. Хаанч хинч намайг таашаасангүй. Миний ямагт хайртай байдаг хүүхдүүд хүртэл шоолон хөхрөлдөж наснаасаа хитэрсэн хөвлүүн зангаар надаас буруулан одцгоож байсан гэж. Үлгэрийг хэлсэнд ван ахаа тухай гараараа тулан бодлогшлон дуугүй сууснаа. Үлгэрээ, доор. Газарт байгаа хүмүүс яагаад ингэж өөрчлөгдөж вэ гэж асуув. Ван ахаа уран сэтгэмж минь ээ. Хүмүүс таны гүрмээс очсон бүхнийг нэн хурц хараагаар санжин шалгардаг харуулууттай болсон байна. Тэдний санаанд таарахгүй хэн нэгэн явж очивоос тэд дор нь үлэмчхэн шууг андигдээж түүнийг намцархан алах юм уу хэлсэн үгээр нь болдог хүмүүст түүнийг гүтгэх бөгөөд тэр үгэнд нь өчүүхэн тэдийч хайр инрэл итрэлийн гялай хожхонч үгүй болоо. Халаг минь. Гэтэл ах нар минь болох зүүднүүд хичнээн цэнгэлтэй амархнаар газарт дэгдэм бууж очицгаан вэ. Нөгөө ухаадаг хүмүүсээс юу ч асуухгүй. Зүрмэглж байгаа хүмүүст зочлон тэдэнд зүрх зэнгүүлж нүд баясгах бүхнийг сүлжим урлаж зурцгаах юм. Ах нар чинь бол дэгж дэрвсэн амтд шүү дээ, хайртай охин минь. Тэгэхээр тэдэнд атаархах ямар ч үндэс чамд юруугүй. Ингэхэд тэр хилийн харуулуудыг би сайн мэднэ. Тэднийг тавьснараа хүмүүс тийм ч их муу юм хийгээгүй юм. Зарим нэг хөнгөмсөг залуус шуудхан л манай гүрнээс яваад очихсан мэт загнадаг. Гэтэл тэр нь бүр сайндаа л нэг уулын дээрээс биднийг харсан төдий амтан байдгийн гэж ван ахаан хэлсэнд. Гэтэл та яагаад үүний төлөө өөрийнхөө төрсөн охин намайг шийтгүүлэхэд хүргэж байгаа юм бэ? Илээ минь. Тэд намайг яасныг та мэдсэн бол доо. Тэд намайг гэртээ өтөлсөн хөгшин хүүхэн гэж зүхээд намайг дахиад яасан ч тийш нь нэвтрүүлэхгүй гэж сүрдүүлсэн гэж үлгэр байлав. Юу? Охиныг минь дахиад тийш нь нэвтрүүлэхгүй гинэ гэж ван ахай дуу алдаж ууралсандаа хацар нулаажээ. Тэгээд цааш нь. Гэхдээ яагаад ийм юм болсныг би мэдэж байна.
Тэр муу авгаал биднийг гүтгсэн хэрэг гэвэл үлгэр. Маяг уу? Тэх ёсгүй гэж дуу алдаад. Тэр үг нь ямагт найрсаг байдаг шүү дээ гэв. Өө би түүнийг мэднэ. Тэгхээс тэгх гэж дахиад оч. Сайныг булаах гэсэн хүн санаа амар байж юр болдоггүй юм гэж Ван ахай хариулав. Ээж минь. Тэд намайг шуудхан хөөчих юм уу? Эсвэл ер хайхрахгүй би чинь шавдралгдан болонд ганцаараа зогсож байхад хөрвөл яана. Хэрв маяг заягт автаад хөгсчүүлэн солиорчихсан байвал чи багчуулдан хандаарай. Чухамдаа тэд миний хайрыг татдаг юм. Тэдэнд би чиний ах нар болох зүүднүүдээр хамгийн хайртай зургуудаа илгээнэ. Тэгээд ч би өөрөө олон удаа тэдэн рүү хөөлзөн бууж тэднийг таалан инхрийлж үнсэн сайхан наадмаар наадаж байсан юм. Хэдийгээр тэд нэрийг минь мэдэхгүй боловч намайг сайн танина. Шүн оддын минь зүг инээмсэглэн өглөө нь гэрэгт хурган цагаа үйлсийг минь тэнгэрт хөөхөд баярсандаа алга ташин байхыг нь би олонтой үзсэн юм. Тэд том боллоо ч гэсэн намайг хайрласаар байх болно. Дараа нь би хайр хүр могтод цэцгийн эрэх сүлжигтэн туслах бөгөөд тэдэн рүү хөөлзөн бууж тэднийг инхрийлж өндөр хясааны орой дээр муулан хөвгүүдийн ханд сууж тэдэнд манан дундаас холын цэнхэр уулс сүрлэг шилтгээнүүд хийгээд гялцал буусан орднуудыг тодруулан харуулж орой мулаар хүлсээр ирэмгийн хүлэг баатруудын игнэ мөргөлийн гайхалтай цувааг дүслэн үзүүлэхэд тэд нам гүн болно. Өө сайхан сэтгэлд хүүхдүүд гэж үлгэр сэтгэл хөдлөн дуу алдаад. Тийм болтугай. Би тэдэн дээр дахин нэг очиод үзье гэвээс Ван ахай. За, сайхан сэтгэлд охин минь. Чи тэдэн рүү яв. Гэхдээ би чамайг багчуудын сэтгэлд нийцхүүц, томчуудын дургуг хүрхэхгүй байх үз аятайхан хувцслая. Харав уу? Би чамд нэгэн түүрийн хувц өгье гэж бодож байна гэв. Түүрих гэв үү ээжээ? Хүмүүсийн өмнө ийхүүг англахаас ичиж байна. Ван ахайг догсонд зарцнаар нь нэгэн түүрийн тансаг хувцас авчрав. Энэ нь гялцал буусан өнгөтэй үзэгслэнтэй хөөрхөн дүрсүүдийг хадгамсан тийм нэгэн байлаа. Бас үзэгслэнд үлгэрийн үсийг салаа, хөхөл болгон сүлжиж, хөлд нь алтан шахаа углаж, дараа нь дээлийг нь өмсгөв. Даруухан үлгэр бусдыг ихцлэн харж чадахгүй байсан боловч ихэн түүнийг сэтгэл хангалуун ажиглаад тэврэн авч. За явж үз. Ерөөлөөр минь болох болтугай. Хэрв чамааг үл тоомсорлон доромжил бос наддаа эргээд ир. Хожмын байгальд илүү үнэн ч үе сэтгэл зүрхээ чамд дахин хандуулж мэднэ гэв. Ван ахай уран сэтгэмж инхүү хэлсэн бөгөөд үлгэр газар бууж ухаадаг харуулуудын байдаг газар руу зүрх түгшинд өгөж очив. Дазар шагаан сайхан хувцсаараа биеэ улам чанга орон зүрхшээсэн алхаагаар хаалганд ойртов. Зогс харуул гараад ир. Энд бас нэг түүр хурж ирлээ гэж бүдүүн сөөнг дуу өгүүлв. Үүнийг сонссон үлгэр дагжин чичрэв. Догшин царайтай ахмаг насны олон эрс тогтхын хурж эцгэв. Тэр хурц үзүүртэй үзэг атгаж түүнийгээ үлгэрийн өөдөөс тулгалаа. Тэр бөөн улсын дундаас нэг нь хурж ирээд ширүүн гараар ирүүнээс нь барин ноён төвөр та ихцлээд хараадах. Зөв юм байна уу үгүй юу гэдгийг нүднээс чинь харъя гэж хашгиран зандрав. Үлгэр царайгаа улайлган байж бяцхан толгоогоо дээшүргэн дүлгөөнүүдээр харуул. Үлгэр байна шүү дээ гэж харуулууд дуу алдан байдгаараа ангалзан хөхрөлдөцгөөж. Үлгэр байна гэж. Юу хүрээд ирв гэж бүр дайхлаа шүү. Юунд чи ийм хурцтай ирээвэ гисгэв. Ээж минь надад үүнийг өмсгсөн юм гэж үлгэр хариулсанд. Тийм үү? Биднийг маллаад чамааг нууцаар нэвтрүүлчихнэ гэж бодсон хэрэгүү? Ердөөч үгүй шүү. Зайл, эндээс зайл гэж харуулууд хашгиралдан хурц үзүүртэй үзгээ өргөцгөв. Би зөвхөн хүүхдүүдтэй л уулзах гэсэн юм. Та нар зөвшөөрч болно шүү дээ гэж үлгэр гуйсанд. Ийм их юмс газар сайгүй байгаа биш үү? Тэд хүүхдүүдэд маань балаа юм чарчхаас цаашгүй гэж харуулуудын нэг нь хашгиран хэлбэл. Энэ удаад үүний юу мэддгийг нь үздцгээ гэж өөр нэг нь хэлв. За тэгвэл юу мэддгээ ярьж эхэл. Тэгэхдээ тургиж үзээрэй. Чамтай зуурвдаж байх зав бидэнд алга гэж бүгд шавдуулав. Үлгэр гараа сунган долоовор хуруугаараа агаарт олон янзын тэмдэг зурч гарав. Түүнээс налаглсан олон янзын дүрс, сайхан хүлэг морд бүхий жингийн цуваа,
тансаг чимэгт морднууд, цүлийн элсэн дээрх олон майхан, овсцсон шуургад далай дээгүүр мисэг шууд, далайд хөвөх хөлөг онгоцнууд, дүнсийсэн ой хөвч, хүн бужигнсан гудамж талбай, тулалдаан, амгалангаар аж төрөвч нүүдгчид нүдний нүмнүүр амилсан зураг болон алгалсан игнэгээр хөвлөцөн аваа. Үлгэр тэрхүү зургуудыг машид хичээнгүйлэн амжуулж байсан тул үүдний харуулууд байн байсаар унтцгаасныг анзаарсангүй. Дахин шин зүйл зурах гэтэл нэгэн найрсаг эр хүчрээд гарыг нь барин унтаж байгаа харуулуудыг заан. Эдний кар, сайхан сэтгэлд үлгэр минь. Алгалсан зурагч нь эдний хувьд бол юу ч биш. Хурдхан хаалгаар ор. Чамайг дараа нь энэ газар оронд байгаа гэдгийг эд юр тухайлахгүй. Чи санаа зовх юмгүй. Бусдад ажиглагдalгүй замаа хөө модож олно. Би чамайг хүүхдүүд дээр аваачмаар байна. Гэхдээ би чамд нам гүм найрсаг байр засаж өгье. Тэнд чи амьдран сууж болно. Хөвгүүд огт минь сайн уншиж сурсныхаа эцэст найз нөхдийнхөө ханд чам дээр очиж чиний хүүрнхийг сонсох болно. Ингүүх ямар вэ гэсэнд. Таныг даган хөөхөн жаалуудад тань очих хүсэл хичнээн их байна вэ? Тэдний цагийг байн зугаатай өнгөрөөхийн тулд би чадах ядахаараа хичээнэ гэж үлгэр хэлв. Тэр сайхан сэтгэл төр түүнд найрсгаар толгой дохин унтаж байгаа харуулуудын хүл дээгүүр алхан гахад нь туслав. Тинхүү харуулуудыг өнгөрснийхөө эцэст үлгэр инээмсэглэн эргэж хараад дараа нь хаалгаар яран орж одов гин. Тэмээн жин. Нэгэнтээ нэгэн их тэмээн жинцэл дундуур явж байлаа. Элс тэнгэр хоёроос өөр юу ч үл үзэгдэх хязгааргүй уудам талд бүр алсаас тэмээнд зүүсэн хонх. Мордын мөнгөн чимэг ханган жингэнхэн сонстоод тэдний хөлөөр хөшиглэн болсон тоос түүний айсан бөөг нь их пинэн бөгөөд тэрхүү тоос салхинд ярагдан сарнихад гялалдсан зэр зэвсэг хурц өнгөтэй хугацас хонор нүд гял болмой. Тэдний зүг давхин яваа эрд уг жингийн цуваа иймэрхүү янзтай харагдаж байлаа. Тэрээр барын арьс тохож хурц улаан суран танахт нь жижигхэн мөнгөн хонх зүүсэн сайхан арав хүлэг унж явлаа. Морнын магнад өрөвдсөн сайхан өдөн цацаг намиран байхаж. Мордон эр хинийч нүд булаан харагдан бөгөөд өмсөн зүүсэн нь хүлгийн нь гоё чимэгтэй дүүжээ. Түүний бие гар таталгүй арт шигтгэн ойсон цагаан чалмаа талгойд ороож дүрлэлтсэн хурц улаан өнгийн хүрэм өмд өмсөн эрдний чулуун шигтгэе бүхий бариугтай тахир сэлэн ташаандаа зүүж чалмага духтуулан тавьсан байх бөгөөд энэ нь болон өтгөн хөмсгний дор гялалзах хар нүд бүргэд хамрын дороос унжих урд сахална түүнд догшин сүрлэг ирэмдий байдлыг бий болгожээ. Жингийн цувааны толгон сэргийлэхээс 50 орчим алхмын зайд хурж очмогцоо морио даврам ухсгийж хидхэн агшны зуурт цувааны толгойд хурж очив. Сорын ганц морьтон цөл дунд давхиж явна гэдэг ер бусын хэрэг тул дайран давтлах гэж байх вэ гэж айсандаа жингийн харгалзагчид өмнөөс нь жадаа сунган дасжээ. Тэдний тинхүү сүр бадруулан угтсанд морьтон. Та нар яаж байна? Гав ганцаараа яваа намайг арай жингээ танан дээрэмт чин гэж бодоогүй үсттэй. Гэвэл тэд ичингүүрэн жадаа татаж дээш өргөв. Харин тэдний ахлагч түүнд тулж очоод хэрэг зоргийг нь лавлуул. Энэ жингийн эзэн нь хэн бэ? Гэж үл таних ир асуусанд. Энэ бол нэг хүний мэдхийн зүйл биш. Хэд хэдэн худалдаачны ачаа бараа бөгөөд энэ тэр элдв янзын өөдгүй амьтад аян чин жинчний тав тухыг алдагдуулах нь олон тул. Меккагаас их нутгийн зүг явж байгаа тэднийг бид цөлийн дундуур удирдан авч яваа юм гэж цаатхан хариулв. Тэгвэл намайг худалдаачдтай уулзвал гэж үл таних ир шаардав. Бид зогсодгүй замаа хөөх ястай бөгөөд худалдаачид наад зах нь нэг мөчийн хэр газар хойноос ирж яваад бол энэ хүсэлтийг тань биелүүлэх боломж яг одоо алга. Харин та бидний үдэхээр буудлах газар хүртэл хамт явбаас би хүслийг тань биелүүлж болох юм гэж ахлагч хариулв. Үл танихэр үүнд юу ч хэлсэнгүй. Имэйлдээ бэхэлсэн урд гансаа ун толгоон сэргийлхийн ахлагчтай зэрэгцэн цааш явах зураа тамхи нэрэн нэн шунамхайран сорж байлаа. Ахлагч түүнийг чухам хэрхүүл зохихыг мэдэхгүй арав тасраад шуудхан нэрийг нь асууж зүрхлэхгүй тул Димийл энтерхнийг асуух зэргээр яриа өдөх гэж оролдов. Таны татаж яваа тамхи тун сайхан тамхи юмаа гэх юм уу? Таны хүлэг сайхан насгаатай юм гэхэд нь тэр үл танихэр. Тийм гэж тавчхан хариу хэлэхээс үл хитэрнэ.
Ийм явсаар тэд үдлэх гадраа хүрцгээв. Ахлагч хүмүүстэй харуулынх нь байрыг хуваарлж өгөөд өөрөө нөгөө үл таних хэрийн хамт хүсэг эрхийг хүлээн байлаа. Зэвсэглсэн газарчдаар хамгаалуулсан их ачаатай 30 тэмээ бүхий жингийн цуваа хурж ирэв. Түүний араас ил жингийн эзэд болох сайхан хүдэг бүхий 5 худалдаачин ирлээ. Тэд нь гол төлөв намбтай байрах шүү янзын настайтар ус бөгөөд зөвхөн нэг нь л бусдаасаа хавьгүй залуу илүү хөгжигтэй жавхаалаг харагдмүй. Баахан тэмээ ачааны морд жингийн сүүл болж иржээ. Хүмүүс майхан шааж, морь тэмээдээ буудлаа тойруулан хэвтүүлв. Хүрээсэн буудлын голд том гихчийн цэнхэр торгон майхан босгосон байх бөгөөд харуулын ахлагч үл таних ирийг тийш нь удирдан аваачив. Тэднийг майхны амаар орвол алтан утсаар ширсэн олбог дээр 5 худалдаачин сууцгааж хар арьст боолууд тэдэнд хоолунд барин байгаа нь үзэгдэв. Та бидэн дээр хин гихч хүн авчирч байна гэж залуу худалдаачин харуулын ахлагчид хандаж хэлв. Харуулын ахлагчийг хариу хэлэхээс өмнө нөгөө үл таних ир ийм өчжээ. Би бол Багдадаас яваа Селим Барух гэгч хүн билээ. Мекке орохоор явж байгаад зам зуураа бүдэг дээрэмчдийн гарт орсон боловч 3 өдрийн өмнө тэдний гараас сэм мултран гарсан болоо. Тэнгэр таасны ачаар миний бие танаа жингийн тэмээдийн хонхны дууг холоос олж сонсоод ирсэн минь. Ийнд та бүхний хамт аялан явахыг зөвшөөрнө. Та бүгдийн нөмөр нөөцөг өөдгөө амтанд хүртэхгүй нь мэдээж бөгөөд би тэргүүн сайдын ач мөн тул Багдадад очход тань та нарын сайхан сэтгэлийн хариуд харамгүй шан хүртэх болно. Худалдаачдын хамгийн ахмад нь Селим Барух. Та бидний сүүдэрт морилготом. Бидний дэргэд байхаваас бүгд баярлах болно. Юуны өмнө наашаа сууж бидний хамт идэж унуу гэв. Селим Барух худалдаачдын дунд сууж тэдний хамт хооллож унтлав. Хоолны дараа боолууд савсуулах хурааж урт ганс түүрх жимсний ундаа авчирч өгөв. Худалдаачид удтал дуугаа суунан бөгөөд ингэхдээ тэд тамхины хөх утааг үлээн даргаж түүний цагирглан байсаар агаарт хүлзэн замхрахыг нь дор бүрдээ ажиглан байхажээ. Ийм байтал залуу худалдаач нь сая нам гүмий гівдэн ингэж хэлв. Морин дээрч ширээний ардч цаг нөхцөх юм эргүүгээр бид 3 өдрийн турш ийм байдалтай байцгаалаа. Миний бие ширээнээс умагцаа бүжигчдийн уран хөдөлгөөнийг харах юм уу? Дуу хөгжмийн яруу аялгау сонсож сурсан хүн тул энэ нь надад туйлын уйтгартай санагдаж байна. Энэ бүхэн цаг амархан нөхцөөдгийг мэдэхгүй гэж үдэ нөхөд минь. Ахимаг 4 худалдаач нь тамхиа татсаар бодлогшрон байгаа бололтой дуугүй суусаар л байлаа. Гэтэл Селим Барух гэж өөрийгөө нэрийдсэн нөгөө үл таних ир. Хэрв та бүхэн болгоох аваас би нэг санал гаргая. Буудлах бүрдээ бидний нэг нь бусдадаа ямар нэг зүйл ярьж өгч байж болох босуу. Ингүүл цаг амархан өнгөрөх үлээ гэсэнд Селим Барух чи үнэн үг хэллээ. Энэ саналыг бид зөвшөөрч байна гэж худалдаачдын хамгийн ахмад нь болох Ахмед хэлв. Ил санал та бүхэнд таашаагдсан нь сайн хэрэг. Би тимч муугүй санал дэвшүүлснээ батлахын тулд өөрөө эхлэн ярих гэж Селим хэлв. 5 худалдаачин эрс сэтгэл хангалуунаар үл таних хэрийг тойрон урагш тавшин сууцгаав. Боолууд дахин аяган дундаа хийж ганснуудад нь тамхи дүүргээд тамхи асаах бололцсон цог авчирцгаалаа. Селим жимсний ундаа заалгалан хоолоогоо засаад урт сахлаа эсний эцэст "За та бүхэн өргөтөс халифийн үлгэрийг сонсдгаа" гэв. Өргөтөс халифийн антар. Багдад хотын халиф Хашид нэгэн үдээс хойш буудан дээрээ тухлан сууж байлаа. Халуун өдөр байсан тул тэр хэсэг зурдуг хийчгээд их л хөгжин сэргэжээ. Үнэт модоор хийсэн урт гансаар тамхи татна, нэгэн боолын байн аягдах хүрэн цайнаас үе балган цайнын агамт сэпгэрдэн нийцсэн аваа сурт сахлаа элбэн байлаа. Товчоор хэлэхэд халифыг харсан хинж түүний сэтгэл хангалуун байгааг мэдэж болох байг. Өдрийн энэ цагт түүний бие элэгсэг найрамдуу байх тул түүнтэй үг хэлээ ололцоход амархан байдаг ажээ. Тиймээс ч түүний тэргүүн сайд Мансор өдөр бүр яг энэ үед түүнд бараалхдаг билээ. Энэ удаад ч бас л тогтсон цагтаа ирсэн боловч ердийнхөөсөө нэг л өөр их л бодол давтсан янзтай байжээ. Халиф Ганса амнаасаа түр зураваад "Тэргүүн сайд минь, чи юунд ингэж бодлогошроо вэ?" гэж асуув.
тэргүүн сайд гараа цээжин дээрээ зөрүүлэн эзнийхээ өмнө михийн яслаад. Эрхэм ноён минь ээ. Миний царай бодлогоширсан янзтай байгаа үгүйг би мэдэхгүй. Гэвч доор ордны хажууд нэн сайхан эд бараа бүхий нэг үүргийн худалдаачин зогсож байхтай таарлцсан боловч өөрт минь илүү халиу мөнгө байсангүйд уур хүрсэн юм гэв. Тэргүүн сайдаа баярлуулах юмсан гэж эртнээс бодсон халиф үүргийн худалдаачныг авчруулахаар боолоо доош нь гүйлгэжээ. Төдөлгүй боол нь үүргийн худалдаачныг дагуулсаар хурж ирэв. Энэ нь тагдгар бүдүүн биетэй, хар бараан царайтай, ноорсон ховцтой нэгэн байлаа. Тэр янз бүрийн бараа хийсэн нэгэн хайрцаг авч явхаж. Түүнд нь совд, эмэг, бөгж, гар таталгүй чимэглэсэн гар буу, аяг, самсэлт байлаа. Халиф тэргүүн сайд хоёр бүгдийг нэг-нэггүй үзсний эцэст халиф өөртөө болон Мансорт сайхан гар буу, тэргүүн сайдынхаа авгаад сам авчээ. Тэгээд худалдаачныг хайрцаг саваа хааж түгжих болоход халиф нэгэн бяцхан татуурга байхыг үзээд тэнд бас юм байгаа юм биш үз гэж асуув. Худалдаач нь тэр татуургыг татан гаргаж ирээд хар өнгийн нунтаг зүйл. Халиф Мансор хоёрын хинийнч уншиж үл мэдгчигтэй сонин бичиг бүхий нэгэн хайрцаг үзүүлв. Би энэ хоёр зүйлийг нэгэнтээ нэг худалдаачнаас авсан юм. Тэр хэлэхдээ эднийг Меккад гудамжнаас олсон юм гэж үлээ. Чухам юу гэх чинь бэ бүү мэдтээ. Би өөрөө үүний хэргийг гаргаж чадахгүй тул та бүхэнд сул өгч орхино гэж худалдаачин хэлв. Өөрөө уншиж мэдэхгүй хэрн эртний гар бичмэл номынхоо санд цуглуулах дуртай халиф тэрхүү бичиг хайрцагтай юм хоёрыг худалдаж аваад үүргийн худалдаачныг явуулав. Юуны өмнө тэр бичигт юу гэж бичснийг мэдэх хүсэл халифт их байсан тул үүнийг уншчих хүн мэдэхгүй биз гэж сайдаасаа асуужээ. Эрхэм хүндэт эзэн ноён минь ээ. Их Мошед Эрдэмт Сэлим гэдэг хэл бүхэн мэддэг нэг хүн суудаг үлээ. Түүнийг ирүүлбэл ил учир битүүдэг бичгийн утгыг тайлж мэдэх босуу гэж цаадхан хариулжээ. Төдөлгүй Эрдэмт Сэлимийг авчруулжээ. Тэгээд халиф түүнд хандаж: "Сэлим, чамайг их эрдэмтэй хүн гэж ярьцгаах юм. Энэ бичгийг уншиж чадах нь үгүй юу? Үз. Уншиж чадвал би чамд гоёгийн хувц өгнө. Эс чадвал хүмүүс чамайг Эрдэмт Сэлим гэж нэрлсэн талаар хэрэг болох тул 12 удаа хацрыг чинь 25 удаа хөлийн чинь улыг тус тус шаагайдуулна гэжээ." Сэлим ихэн яслаад: "Таны хүснээр болтугай эзэн минь" гэд тэр бичгийг удтал ажиглан харж байснаа. "Эзэн минь ээ, эн чинь латинаар бичсэн юм байх шүү дээ. Биш байх юм бол би дүүжлүүлэхэд ч бэлхэн гэж гинт дуу алджээ. Латинаар л бичсэн юм бол юу гэж бичснийг нь унш гэж халиф тушаав. Үүнийг олсон хүн Аллахын ивэлд биширтүгэ. Энэ хайрцагт байгаа нунтгаас хамахтаа татаж мутабор гэж хэлэх юм бол аливаа адгуус амьтанд хувлан тэр төрлийн адгуусны хэлийг ойлгодог болно. Дахин хүн биедээ орё гэвэл зүүн зүг харан зогсож 3 удаа михийн ёслоод мөн тэр үгийг хэлнэ. Адгуус амьтан болон хувирсан үедээ хөхрөх юм бол шидэт үг ухаан санаанаас чинь оргүй мартагдаж чи адгуус чигээрээ үлдэх болно гэдгийг анхаар гэж Сэлим орчуулан уншив. Эрдэмт Сэлимийг ийхүү уншсанд халиф Сэпгэл Машид тэнийн ил нууцыг хинт ч хэлэхгүй гих ам учгийг нь аваад сайхан хувцас бэлгэлэн явуулжээ. Харин тэргүүн сайдтай бол ингэж хэлжээ: "Мансор, энэ маань сайн наймаа боллоо гэж би хэлэх байна. Адгуус антан болно гэж бодохоос баярлаж байгаагаа үгээр хэлэх арга алга. Маргааш өглөө чи эрт хурж ир. Тэгээд хоёулаа талд гарч энэ хайрцагтай юмнаас жаахан үнэрлээд агаарт, усанд талг юу гэж хэлэгцдгийг сонсъё." Маргааш өглөө халиф Хашид дөнгөж ундаа ууж хувцлаад байтал тэргүүн сайдан тушаасан ёсоор зугаалахт нь бараа болохоор хурж ирэв. Халиф шидэт нунтаг бүхий хайрцгийг бүсэндээ хавчуулан бараа болох ёстой үрдрийс тушаагаад тэргүүн сайдынхаа хамт хоёулахнаа замд гарав. Тэд эхлээд халифийн өргөн цэцэрлэг дундуур явж шидэт зүйлээ турших санаатай амьд амьтны бараа олж харах гэж дэмийл харуулдацгаажээ. Янз янзын амьтан, тухайлбал ихэрхүү байдал, дуу чимээгээрээ анхаарлыг нь татдаг өргөтөс байхыг харсан нэгэн цөөрөм рүү очие гэж тэргүүн сайд санал болгов. Халиф тэргүүн сайдынхаа ил саналыг зөвшөөрч түүний хамт цөөрөм рүү одов. Тэнд хурж очмогцоо нэгэн өргөтөс мэлхий хаан нааш цааш их л хижээнгүүдэн холхиж байн
Ямархан нэг юм өглөм явааг тэд олж харав. Тэгтэл энэ хавийн бас нэг өргөтөс агаарт эргэлтэн байлаа. Энэ хоёр чөргөр хүл дамтад таатай яриад илгэн гэж би сахлаараа мөрий тавих эхэн минь. Бид өргөтөс болвол ямар вэ гэж тэргүүн сайд хэлв. Хэлдэг үг сандаг санаа. Харин үүний урд дахин яаж хүн болох ёстойгоо лавлий. Зүйтэй. Зүүн зүгт 3 дахин михийгээд Мотабар гэж хэлэхэд л би дахин халиф, чи тэргүүн сайд болно. Тэнгэр минь, хөхөрчл босохгүй. Тэгвэл бид балархан тэр шүү. Халиф ийн ярьж байх зураа нөгөө нэг өргөтөс тэдний толгой дээгүүр эргэлтэн газарт ягуухан буухыг харав. Тэгээд хайрцагтай нунтхаа бүснээсээ яаран гаргаж сайн чимхийг аваад хайрцагтайгаа тэргүүн сайдад өгөв. Шидэд нунтхийг тэр хоёр нэгэн зэрэг хамартаа татаж Мутабар гэж хэлжээ. Тэгтэл тэдний хөл нь дорхно чүрийн нарийнхан улаан юм болоод халиф болон түүний дагуулын гоё шар шаахаа хэлбэр дүрсгүй өргөтсийн хөл гарна далгаж барж. Хүзүүн гүрдийн хагас алд хэртээ сунаад сахал нь алгаварж биеийг нь зөөлөн үд бүрхжээ. Тэргүүн сайд минь, тааж бүр аятайхан хоншортой борчихжээ. Виван гэрэджийн сахлыг барьж тангараглая. Ийм юм амьдралдаа үдсэн минь юргүү гэж халиф удтал гайхсны эцэст хэлв. Тэргүүн сайд михийн ёсолж. Туйлаас михийн талархъя. Танд биж зүрхлэн хэлэхэд та халиф байснаасаа бараг илүү сайхан өргөтөс болсон байна. Таны таалалд нийцэж байвал бид одоо энэ нөхдийнхөө яриаг чагнаж үнэхээр өргөтсөн хэл мэддэг болсон эсхээ мэдвэл ямар вэ гэж хэлв. Энэ завсар нөгөө нэг өргөтсөн газарт буугаад хөлөө хошуугаараа цэвэрлэж үд сүдөө засаж янзлан төрүүчийн өргөтс рүү явав. Шинээр бий болсон 2 өргөтөс тэдний ойр яаран хурж очоод дараах яриаг сонсож туйлаас гайхжээ. Урт хөл давгаа, сайн байна уу? Та ийм эрт нугад ирээ юу? Баярлалаа хонгор өглөө хошууд минь. Би өглөөний ундны баг сагаа юм цуглуулсан юм. Та гүрвлийн сүүл юм уу? Мэлхийн гой зоогдохгүй үз. Талхснаа хичээнгүүлэн илэрхийлье. Өнөөдөр би юм идмээргүй байна. Би энэ догт өөр зоригтой ирсэн юм. Өнөөдөр аавынхаа өрсөн зочдын өмнө бүжиглэх ёстой тул ийм нам тайван газар жаал сургуулал тийм үү гэж бодсон юм. Тэгээд л залуу өргөцсөн тал дундуур гайхалтай сонин хөдөлгөөн хийн алхав. Халиф Мансуур 2 түүнийг гайхан харж байснаа зургийн нэмшгээр өрөөсөн хөлөөрөө зогсно. Дадавчаа бардам гихч дэрвэгзүүлэхэд нь өөрийн ирэхгүй хошууга ангарцуулан удд хөхөрчээ. Халиф хамгийн түрүүнд хөхөрхөө болж энэ ч ёстой арт төдөөд ч орж үзэхэргүй зугаатай юм байна да. Хөөрхий адгууснууд биднийг хөхөрхөөр имэж шиг болсон харамсалтай. Түүнээс биш лав дуулах байсан дага гэв. Гэтэл гинт ингэж ховлсон үедээ хөхөх хоройтой гэдгийг тэргүүн сайд сая санджээ. Тэгээд сэтгэл зовнин байгаагаа халифт хэлв. Тэнгэр бурхан минь ээ. Энэ чигээрээ өргөтөс борчихвол тунч тусгүй тогжоон болно шүү. Нөгөө балгын нүгийг санах гэж орлоод үзээч. Миний санаанд юр орохгүй нь. Зүүн зүг 3 удаа михийн яслаад хэлэх ёстой үг маань муу. Тэд зүг хард зогсоод хошууга газар шүрэгтэл бөхөрдсөөр байвч халаг. Нөгөө шидэт үг ухаан санаанд нь ордоггүй. Халиф тэргүүн сайд 2 хичнээнж бүхэлзэж нахилцлаа гэсэн дэмийл муу гэж орлохоос цааш хитэрсэнгүй санах гэж хичнээн оролдовч санаанд нь юр ордоггүй гин. Ийхүү хөөрхий хашид тэргүүн сайдынхаа хамт өргөтөс болчоод өргөтөс хിവэрэ үлджээ. Илбдүүлсэн тэд тал дундуур гунигтай хисүүжлэн энэ хөөрхилтэй байдалд хэрхүүл зохихоо мэдэхгүй явлаа. Өргөтсийн дүрсээсээ хөвлөх арга үгүй. Бас хотод эргэж очоод өөрсдийгөө мэдүүлэх арга үгүй. Би халиф гэж хэллээ гэхэд өргөтөст итгэх хүн гарахгүй. Тэгээд ч итгэлээ гэхэд Багдадын оршин суугчид өргөтсийг хажифаар сонгохудаа үгүй юу? Тинхүү тэд хэдэн өдрийн турш үүгээр түүгээр хисүүчлэн тал дургасан үр жимсгнээр гол зогоож байлаа. Үр жимс ханатлаа идий гэхэд урт хошуу нь бас саад болно. Гүрвэл мэлхий идэх дур даанч хүрэхгүй. Ер нь ч ийм юмар ходоод гидсээ сүйтгэхийг бодсонгүй. Ил гунигт байдлын дунд зугаацах ганц юм нь мисэх бөгөөд тэд тэнд юу болж байгааг харах гэж Багдадын дээгүүр ямагт мисцгэн. Эхний өдрүүдэд гудамжинд их л хүл үүмэнтэй, үе гунигтай байгааг ажиглацгаасан боловч
Илбдүүлснээсээ хойш барагцаалбал 4 дахь өдрөө халифийн ордны дээвэр дээр сууж байтал гудамжинд нэгэн их гоё цуваа явж байгааг үзжээ. Бөмбөр нижигнэж бишгүүр ихшиглэн артан утас ирхэн ойсон. Хурц улаан хүрэмтэй хүн байдгаар нь гойсон морь унаж гял цал буусан дагуулуудаар хүрээлүүлэн явах бөгөөд Багдад хотынхны тэн хагас хойноос нь харайж дэвхсэн бүгд Багдадыг эзэгнэн захирагч Мизра мандтугай гэж хашгиралдан байлаа. Ордны дээвэр дээр сууж агсан 2 өрөвтөс бие биеийн зүг харсан бөгөөд халиф Хашид яагаад илбдүүлсний учрыг одоо чи төсөөлж байна уу? Энэ Мизра бол миний ясны дайсан. Нэгэн муу цагт надад өшүүрлсэн зут илбэж Кашнурын хүү байгаа юм. Гэхдээ би итгэл алдчихаагүй байна. Зовсон үеийн үнэнч хань минь явцгаая. Виван гэртчийн буунханд очие. Ариун газар илбийн эд шид тайлагдж мэднэ гэв. Тэд ордны дээвэр дээрээс хөөрөн Мединигийн зүг нисцгээв. Тэр хоёр дасаж дадаагүй тул ниснэ гэдэг тийм ч амаргүй байлаа. Өө эзэн минь, өршөөж үз. Би удаан тэсэхгүй. Та хитрхи хурдан нисэх юм. Бас оройч болчихлоо. Хоноглох газар олвол дээргүй юу гэж хэдэн цаг нисний дараа тэргүүн сайд янцаглан хэлв. Хашид бараа бологчийнхоо хүсэлтийг болгоожээ. Тэгээд доош харвал нэгэн уулын аманд хорвдож болохоор туур үзэгдсэнд тийш нисцгээв. Энэ шөнө хоноглохоор буусан тэр туур нь урд шилтлэн байсан бололтой ажээ. Сайхан багнууд нуранг дундаас сэрийн харагдан бөгөөд бараг бүтэн үлдсэн хид хідэн өрөө тасалгаа нь урд байсан шилтлээний тансхийг ихтэгмүй. Хашид дагалдагчийнхаа хамтаар хуурай газар ирж хонгол дундуур явцгаав. Гинт өрөвтөс мансуур зогтсон. Эзэн захирагч минь ээ. Ад шулмаа сайн. Гэдэг тэргүүн сайдын хувьд төдийгүй өрөвдсийн хувьд тэнэг хэрэг бишсэн болж. Энэ хажуухан талд гасалж ганирах дуу тов тодхон сонсдож байгаа нь надад нэг л жигтэй санагдж байна гэж шивгэнэн хэлв. Халиф бас зогтсон чагнавал хүний гихээс илүү адгуу сантны гимээр аяархан уйлах тов тодхон дуулджээ. Юу байгааг үзэх хүсэлд бүрэн автсан түүний бие уйлах дуу гарan байгаа. Тэр зүг явах гэтэл тэргүүн сайд нь хошуугаараа далавчнаас нь зуугаад үл мэдэгдэх шин аюул бүү орж үзээч гэж хичээнгүүлэн гуйжээ. Гэвч энэ нь нэмэр болсонгүй. Өрөвцийн далавчин дор ирэмгий зүрх. Цогтон байгаа халиф цөөн хідэн өдний гарцтайгаар харамхуу хонгол руу яарам одов. Төдөлгүй түгжээгүй боловстой нэг хаалганд хурч очисон бөгөөд мэгших, ялгүй гинших дуу түүний цаанаас тодхон сонсдож байлаа. Халиф хошуугаараа үүд онгоолгоод босго дээр нь гайхширн зогтсов. Цорын ганц бяцхан торон цонхоор бүдэгхэн гэгээ тусах нурчгсан өрөөний шалан дээр нэгэн том шар шувуу сууж байлаа. Түүний том дүгрэг нүднээс бөөн нулимс бөмбөрөн махир, хошуунаас нь гүн их гаслантай дуу гарна. Гэвч халиф болон энэ завсар хурж ирсэн тэргүүн сайдыг харамгц баярлан дуу алдав. Хүрэн толб бүхий далгачаараа нулимсаа намбтай яарчаад эрхэм өрөвтөс та нар тавтай морилцгоно уу? Та нар бол миний аврагдахын сайхан дохиомон. Учир нь өргөцсийн хүчинд аз жаргалтай болно гэж нэгэн цагт надад хэлсэн билээ гэж сайхан араб хэлээр хэлсэнд тэр хоёр гайхавч барсангүй. Халиф гайхах сэтгэлгээс ангижирсны эцэст урт хүзүүгээ михсхийлэн ёсолж чөргөр хөл дээрээ их л намбтай зогсоод шар шувуу минь ээ. Чиний үгийг сонсвол бид зовлон нэгтэй улс юм байна гэж итгэж болох байна. Гэвч илээ халаг минь. Бидний хүчинд аврагдана гэж найдаж байгаа чинь талаар хэрэг. Бидний намтрыг сонсох юм бол ямар арчаагүй байдагтай байгааг маань мэдэх болно гэв. Шар шувуу түүнийг яригсэнд халиф бидний мэдих намтрыг ярьж өглөө. Шар шувуунд халиф өөрт тохиолдсон түүхээ ярьж өгсөнд шар шувуу түүнд талархаад миний түүхийг бас сонсож чамаас дутуугүй зовлон дамтан болохыг минь үзэж мэд. Эцэг минь энэтхэхийн ван бөгөөд би түүний цорын ганц зол заяагүй охин юм билээ. Намайг Лүза гэдэг юм. Та нарыг илбэдсэн тэр Кашнур хэмээх илби чинь намайг бас зовлонд очруулсан юм. Тэр нэг өдөр манайд хурж ирээд намайг хүү Мизрагийнхаа авгаа болгоё гэж гуйсан юм. Аав маань ихэд омголон хүн тул түүнийг шатны уруу түлхэн унахчихсан билээ. Тэр ёрын амтан зүсээ хувилгах нь миний ойр гэдэм ирэхээ мэдэж байсан бөгөөд намайг нэг удаа цэцэрлэгтээ амрах санаатай сууж байтал боолын маягаар хувцлан ундаа барьсаар хурж ирсэн юм.
Түүнийг уусанд би ийм үзэшгүй муухай амтан болчихсон билээ. Айсандаа ухаан ардсан намайг тэр энд авчираад чихэнд минь муухай дуугаар. Чи энд адгуус амьтдад хүртэл жигшигдэн үзэшгүй муухай хിവэрэ эцсийн мөчөө хүртэх юм уу? Эсвэл хэн нэг нь ийм сэргийн зөвүүн байдалтай байхад чинь өөрийн хүслээр гэргий босгон авахар гойх хүртэл байх болно. Чамаас болно. Чиний бардам эцгээс би ингэж өшөөгөө авч байгаа юм гэж хашгиран хэлсэн юм. Тэр үеэс хойш олон сар өнгөрлөө. Дэлхийн ертөнц абгуус амьтдад ч ад үзэгдсэн миний бие энэ чулуун ханнуудын дунд гав ганцаар гуниглан суусаар байна. Үзэгсэхийн цайхан байгалж миний хувьд хаалттай. Өдөр нь би сохор бөгөөд саран бүүдгэр туяага чулуун ханнууд дээр тусгахад л нүдийг минь бүрхсэн манан аригдгийм гэж ярив. Шар шувуу ярьж дуусаад далавчаараа нүдээ дахин нарчив. Гаслан шаналнгаа ярьсандаа сэтрэл нь уймран өөрийн ирэхгүй нулимс нь цийлэнжээ. Вангийн авхаг ярьж байх зуур халиф гүн бодолд дарагджээ. Тэгээд би эндүүрээгүй бол бидний золгүй явдалд нууц далдын холбоо байна. Гэхдээ үүнийг тайлах түлхүүрийг би хаанаас олох вүлээ? Гэсэнд шар шувуу өө ирхмэ. Надад ч бас тэгж санагдж байна. Нэг өрөвтөс надад үлэмжих аз жаргал агчрах юм байна гэж намайг бүр баг байхад нэг ухаантай авгай зөгнөн хэлсэн юм. Тэгэхээр яавал аврагдахыг би мэдэж ч байж болох юм гэж хэлв. Хажиф машид гайхна. Ямар замаар аврагдана гэж бодож байна гэж асуув. Биднийг зодгүй явдалд учруулсан мэд би чинь сард нэг удаа энэ туурд ирт юм. Энэ өрөөнөөс холгүй нэг том танхим байгаа. Тэнд олон нөхдийнхөө хамт найралт юм. Би тэнд тэдний яригцхыг байнга сонсдог. Тэд өөрсдийн бузар үлгийг бие биедээ гайхуулан ярьцгаадаг бөгөөд та нарын мартчихсан шийдэт үгийг тэр хэлжиж мэдх юм шүү. Өө, туйлаас ирхэн ван авхаа минь. Тэр хизээ ирдэг. Нөгөө танхим нь хаана байдгийг хэлж өгөөч гэж халиф дуу алдав. Шар шувуу хормын төдий дууга байснаа. Муу юм бүү санаарай. Гэхдээ нэвэл бодлын үндсэнд би та нарын хүслийг биелүүлж чадна гэсэнд хашид хэл юу ч байсан биелүүлнэ гэж дуу алдав. Чухам хүү би ч бас энэ золгүй явдлаас ангижирмаар байна. Гэхдээ энэ бол та нарын хэн нэгэн суухааргүйсэн цагтыг биелэх юм шүү дээ. Үүнийг сонсоод хоёр өрөвтөс баггүй мэгдэжээ. Халиф бараа болгочоо гадагш гарыг гэж дохив. Үүдний цаана очоод халиф тэргүүн сайда. Энэ бол тань 8 шүү. Гэхдээ та үүнийг гүйцэтгэж болох нь гэсэнд цаадах нь. Юу? Гэхдээ харихад минь манай авгаа нүдийг нь сох самгатчин шүү дээ. Тэгээд ч би настай хүн. Та бол залуу. Гэрлээ гүүхэн тул залуу сайхан авхаатай суухад яад юм бэ гэж. Тэр ч тийм. Гэхдээ түүнийг залуу сайхан гэж танд хэн хэлээвэ? Эн чин шууд айд хийсэн муур худалдаж авсны үлгэртэй адил юм болно. Гэж халиф санаа алдан хэлээд далавчаа гунигтаяа унжуулан зогсов. Тэд бие биеийг ятхан удтал яригдсан бөгөөд тэргүүн сайд нь шар шуутай гэрэлснээс өрөвтөс хിവэрэ үлдсэн нь дээр гэж бодож байгааг үзээд ил болцлыг өөрөө биелүүлсэн нь дээр юм байна гэж шийдэв. Шар шувуу үлэмчхэн баярлав. Ил бичид энэ шүн заавал цугларна. Тэдний хувьд үүнээс таатай цаг хаанаас байх вүлээ гэж нотлон байлаа. Тэгээд хоёр өрөвтсийг нөгөө танхимд газарчлан хүргэх гэж шар шувуу тэдний ханд өрөөнөөс гарав. Тэд харанхуй хонглоор удтал явсаар хагас нурсан ханны цаанаас хурц гэрэл цацран байгааг сая олж харав. Тэнд хүрсний эцэст шар шувуу тэднийг тун чимээ аваагүй байгаараа гэж зөвлөв. Тэд нуугдаад нэг нүхээр уудам танхимыг бүхийд нь харж байлаа. Тэр нь эргэн тойрон багнаар чимэглэсэн тансаг засал чимэг бүхий танхим ажээ. Өнгөнгийн олон дэнлүү танхимыг өдөр мэдгий гүйлнэ. Танхимын голд янз янзын амттан шимтднийг хотоотл нүрсэн дугуй ширээ байхаж. Ширээ тойруулан нэгэн буйдан тавьсан байхагаад түүний дээр 8 нэр сууж байлаа. Тэдний нэг өөрсдөд нь шидэд нунтаг худалдсан үүргийн худалдаачин болохыг хоёр өрөвтөс таньжээ. Түүний дэргэд сууж байгаа ир шин сэргийг үйл явдлаа яригж шаардав. Тэр олон зүйл ярьсан бөгөөд халиф тэргүүн сайд хоёрын явдлыг бас дурдав. Чи тэгээд тэдэнд ямар үг өгөвдөө гэж өөр нэг ил бичин асуусанд тун хизүү латин үг мутабор гэдэг үг өгсөн гэж тэр хариулав. Хаанын торход зогсож байгаад энэ үгийг сонсмогц
өргөцсүүд ухаангүй баярлжээ. Тэр туурын хаалга руу чөргөр хөлөөрөө байдгаараа хурдалсанд шар шоу тэднийг арай хэн бараадан явлаа. Тэнд хүрээд халиф: "Миний болон нөхрийн минь амь насыг аврагч минь ээ. Бидэнд хийсэн тусынхаа хариуд намайг эр нөхрөө болгон ав" гэж сэтгэл хөдлөн хэлээд зүүн зүг харж зогсов. Тэгээд уулын цаанаас дөнгөж цухаж байгаа нарны зүг хоёул урт хүзүүгээ дохилзуулан михийгээд мутабр гэж хашгирсанд агшин зуур хуучин хивдээ тохирч дахин олдсон амьдралдаа хязгааргүй баярлсан эзэн дагуул хоёр өөлөх инээхийг хослуулан тэврэлдэв. Тэдний эргэж хараад мэл гайхаж цэл хөхөрснийг үгээр илэрхийлж хэн барах вүлээ. Тэдний өмнө нүдэ бүлтийтэл гоёж gooцсон үзэгсэлэнт бүсгүй зогсож байлаа. Тэгээд инээмсэрлэн байж халифт гараа өгөөд "Та шар шуугаа танихгүй байна уу?" гэж хэлжээ. Халиф түүний гоо үзэгсэлэн намбут өрхөд ухаан алдан өргөтөс болсон минь хязгааргүй их аз жаргал авчирлаа гэж дуугарджээ. Тэгээд тэр гурав Багдад руу хөдлөв. Халифийн халаас нь шидэд нунтаг бүхий хайрцаг төдийгүй хүүдийтэй мөнгөн байж байлаа. Хамгийн түрүүнд замд таарагдсан тосгоноос аян замд хэрэгтэй бүхнийг худалдан аваад төдөлгүй Багдад хотын үүдэнд хүрч очив. Халифийн ирсэн нь хүмүүсийн гайхшийг төрүүлжээ. Тэд түүнийг үхсэнд тооцож байсан тул олон түмэн хайрт захирагчаа үзээд маш их хөхөн баясжээ. Мөн хуурм мэхлэгч Мизраг үзэн ядах сэтгэл төдий чинээ бадарсан байна. Тэд ордонд очиод хөгшин ил бичин түүний хүү хоёрыг барьж ав. Вангийн авхаан шар шувуу болчоод сууж байсан туурын тэр өрөөнд өвгнийг хургуулж тэндэн дүүжлүүлв. Эцгийнхээ эд шидээс юу ч гадралдаггүй хүүг нь харин үхэх, шидэд нунтгаас үнэрлэх хоёрын алийг сонгох вэ гэж асуусанд сүүлчийнхийг нь сонгосон тул тэргүүн сайд хайрцагтай нунтгаас сайн чимхийг үнэрлүүлв. Халиф шидэд үгийг хэлсэнд Мизра өргөтөс болон хойглов. Халиф түүнийг төмөр торонд хийлгэж цэцэрлэгтээ тавиулв. Халиф хашид өөрийн гэргий ван авхаатай үн удаан аз жаргалтай аж төрөн суужээ. Үдээс хойш тэргүүн сайд нэрэхэд түүний сэтгэл туйлаас баясан сэргэн. Тэгээд тэд өргөтөс болсон үеийнхээ адал явдлыг байн байн ярих бөгөөд халиф сэтгэл ихэд хөдөлсөн үедээ өргөтөс борчоод байхдаа ямархуу янзтай байсныг нь тэргүүн сайдад харуулах гэж Синтинээсээ буум ирж өөрийн биеэр илэглэн үзүүлдэг үлээ. Хөлөө модойлгон тасалгаанд нааш цааш хөдгөж гараа далавч мэддэг нь амандаа гүнгэнэж зүүн зүг харан зогсоод нахилдсан дэмийл "Мо гэж орилон байсныг нь үзүүлмэй." Халифийн гэргий болон тэдний хүүхдүүдэд энэ жүжиглэл нь тухай бүр үлэмчгэн нарийн цэнгэл болно. Халифийг удтал гараа дэвэн нахилзэж "Мо" гэж орилоход нь тэргүүн сайд шар шувуу болж хогилсон ван авхаан үүдэнд юу хэлэгдснэ халифийн хатанд хэлнэ гэж инээмсэлгэн байж сүрдүүлдэг байлаа. Сэлийн бархыг үлгэрээ ярьж дуусахад худалдаачид сэтгэл нэн хангалуун байгаагаа илэрхийлв. Үнэхээр үдээс хойших цаг хугацааг бид анзааралгүй өнгөрөөлөө. Оройн сэрүү орж салхи сэвэлзэн байна. Бид багаггүй зам хороож амжина гэж тэдний нэг. Майхны баад нь ярих зураа хэлв. Бусад нөхөд нь түүний хийснийг бүгд зөвшөөрөв. Төдөлгүй майхныг буулгаж жингийн цуваа энд ирсэн тэрл ирэмбэрээ цааш хөдөлгөө. Өдөр нь бөгчим, шөнө нь намуухан, саруулхан тул тэд шүнжин яв. Буудлахад тохиромжтой газар ирээд майхнаа шааж амрахаар хөвтцгээв. Худалдаачид замаас нийсэн ирийг хамгаас эрхэн зочнохоо адил халамжлах ажээ. Нэг нь дэвсгэр, нөгөө нь хүнжил, гурав дахь нь боол өгөх гихчлэн нэг үгээр хэлэхэд гэр орондоо байгаа мэт тагтай тухтай байлглаа. Тэднийг босох үес өдрийн халуун төөнөж ихэлсэн тул орой болохыг эндээ хүлээхээр нэгэн дуугаар шийдэв. Зэрэгцэн сууж хооллосны дараа залуу худалдаач нь хамгийн ахмад нэгэндээ хандан "Сэлийн барух, өчигдөр биднийг тун сэтгэл тэнгэр өдлөөсөн билээ. Ахмед, та бидэнд бас ямар нэг юм ярьж өгвөл ямар вэ? Олон адал явдлаар дүүрэн урт удаан амьдралдаа тохиолдсон зүйлээс ч юм уу, эсвэл сайхан үлгэрч байсан болно шүү дээ" гэв. Ахмед үүнийг сонсоод чухам юу ярих вэ? Эсвэл юу ч ярихгүй байдаг юм уу гэж эргэлзэн байгаа мэт хэсэг зуур дуугүй сууснаа ийн ярьж эхэллээ. "Хайрт нөхөдөө, та бүгд энэ аян замд итгэлт нөхөд болохоо харууллаа. Сэлимч бас миний итгэлийг хүлээлээ. Тэгэхээр тэр бүрий хүнд ярих дургүй
амьдралдаа тохиолдсон зүйл болох ад шүглсэн хүлгийн тухай түүх ярьж өгье.